Улсын хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3 сарын 19-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль зүйн тусалцааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг хууль зүйн байнгаараа 2021 оны 3 сарын 24-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын үндсэл заасан эргэн бүр хууль шүүхийн өмнө тэгш эргэдэгч байх. Монгол Улсын хууль олон улсын гэрээнд заасан эрх хэрэгчлөөн зөрчигдсэн гэж үзвэл уул эрх хамгаалуулахар шүүхэд гомдол гаргах, өөрийгөө өмгөөлөх хууль зүйн тусалцаа авах эрх эрхлэг баталгаажуулах төлбөрийн чадваргүй байдлаасаа болж хууль зүйн тусалцаа авах эрхэн зөрчигдөхөөс урьдчилан сэргийлэх зэрэг зорилгын хүрээнд зөвхөн төлбөрийн чадваргүй яллагдагч итгээд буусса төлбөрийн чадваргүй хохирогч, иргэний хэргийн зохиогч, захааны хэргийн оролцогч нарт төрөөс хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгөх, өмгөөллийн үйлчилгээ үзүүлэх, хууль зүйн тусалцаа үзүүлэхээс татгалзах үндслийг нарийнлан зохицуулах, түүнчлэн хууль зүйн тусалцааг үн төлбөргүй үзүүлж байгаа байгууллагын тогтолцоо, зохион байгуулалт, чиг үүрэг, санхүүжилт болон улсын өмгөөлөгчийн эрх зүйн байдал, ажиллах нөхцөл, баталгаа тодорхой болгох зохицуулалтыг тусган хуулийн төслийг босруулсан байна. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн энэ алтан уяг үн төлбөргүй хууль зүйн тусалцаа авах этгээдийн хамрах хүрээг өргөжүүлж улсын өмгөөлөгчдийн тоог нэмснээр улсын төсөө шаардлагадах зардлын талаар Улсын хурлын гишүүнсээ сандаг очир улсын өмгөөлөгчд 50% шаардлага одоо арилж байгаа улсын өмгөөлөгчийн насны талаар Улсын хурлын гишүүнсээ мөгцөцөг төлбөрийн чадваргүй иргэдэд тусалцаа үзүүлэх үйлчилгээнд хүртээмжтэй хүрч байгаа эсэх талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүнсээ мөнх оргил хууль зүйн тусалцааг цахимаар авах нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн алтан уяг улсын өмгөөлөгчийн тоог нэмснээр өмгөөллийн үйлчилгээний чанарт нөлөөлнө гэдэгт эргэлзэж байгаа талаар Улсын хурлын гишүүн иш адшаа улсын өмгөөлөгчдийн нийгмийн баталгаа сайжруулах тус асуудалтай холбогдуулан өмгөөллийн хуульд нэмэлт өрт оруулах талаар Улсын хурлын гишүүнсээ мөнх цэцэг төлбөрийн чадваргүй иргэнд хууль зүйн тусалцааг түргэн шуурхаа үзүүлэх хуулийн сурчлага ажлыг эрчимжүүлэх талаар Улсын хурлын гишүүнсээ Джейс Хуатар цар тахлын үед иргэдийн орлого бурж байгаатай холбогдуулан тус хуулийн төслийн ач холбогдлыг онцолж улсын өмгөөлөгч гэсэн нэр томыг өөрчлөх шаардлагатай талаар санал хэлсэн болно. Хууль зүйн тусалцааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үзэл баримтлалын хүрээнд хилцээ дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль зүйн тусалцааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цэргийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсрийн нэгж, түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсрийн нэгж, түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найрлагад өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. За ажлын